Хөтөлбөр үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрч байна. Монголчуудын итгэмтгий зан гадны улсын иргэдэд өгөөж шуулж за сүүлийн үед иргэн аж ахуйн нэгжүүд интернет заллингийн гэмтэргийн золиос болж байна. Тодорхойлбол Монгол улсын 27 иргэн аж ахуйн нэгжийг гадаадын иргэд заллиж 1.6 тэрбум төгрөгийн хохирол учруулсан байна. Тодорхойлбол Монгол улсын иргэдтэй захим орчинд найзуулж тухайн иргэний талаарх бүрэн судалгаа хийсний дараа захим хаяг руу та суглаагаар их хэмжээний мөнгө хожлоо. Жишээ нь 50,000 еврогийн данс эзэмших эрхтэй боллоо гэх мэтлэн загтал илгээж гадаадын банкны карт явуулдаг байна. Харин их хэмжээний мөнгөө эзэмшиж авахын тулд дээрх мөнгөний 5-10% нь шилжүүлэн авч иргэдийг залилдаг байна. Яг энэ зарчмаар Монгол улсын иргэн аж ахуй нэгжид 1.6 тэрбум төгрөгийн хохирол учруулсан хэргийг цагдаагийн байгууллага илрүүлэн шалгаж байна. Цахим шуудангаар бол Lloyds банкны картны хуулга болон картыг бол бэлнээр нь өгж явуулчин дээр бол итгэл үнэмшлийг нь олж авах замаар тухайн иргэнээс бол их хэмжээний мөнгийг залилж авсан ийм зүйл байна. Мөн нөгөөтэйгүр импорт экспортын үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуй нэгж байгууллагуудыг бас хуурж мэхлэх замаар бол өөр дансанд мөнгийг нь шилжүүлж энэ л өөрөлдөх замаар бол энэ гэмтрийг үйлдэг ийм зүйлүүд байна. Энэ дээр бол одоо 2015 оны байдлаар бол 27 аж ахуйн нэгжид 1.6 тэрбум төгрөгийн хохирол учирсан зэргийг бол эрүүгийн цагдаагийн газрын цахим гэмтрэгтэй тэмцэглэлцдэр бол шалгалтын ажиллагаа маань хийгдэд явагдаж байна. Түүнчлэн гадны улс орнуудаас бараа импортлдог компаниудыг судлаж харьцдаг компанийн шилжүүлгийн данс ажиллахгүй байгаа учраас энэ дансаар мөнгөө шилжүүлэн үү гэх хүсэлт илгээж их хэмжээний мөнгийг заллиа авахд гарсан хэд хэдэн улсын иргэнийг шалгаж байна. Тиймээс иргэдийн хувийн мэдээлэлээ олон нийтийн сүлжээнд тэр тусмаа гадаадын иргэнд дэлгэрэнгүй өгөхгүй байх мөн их хэмжээний мөнгө амссан азийн сугалаанд итгэж итгэмтгий зангаасаа болж интернет заллингийн гэмтрэгийн золиос болохгүй байхыг цагдаагийн ерхий газраас анхаарууллаа. ТВС мэдээнд Бацрын Алтан гэрэл мэдээллээ. Эдийн засгийн хямрал ганц дундаж давхаргынхан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд гэлтгүй бүхэл салбарынханд нөлөөлөх болсон байна. Санхүүжилтгүйгээс болж зогссон барилга үйлдвэрлэл үйлчилгээгээд бэлэн мөнгөгүй болсон аж ахуйн нэгжүүд аргагүй эрхэнд таваар солилцох зарчмаар буюу бараг бараагаар солон ам залгуулж байна. Эдийн засгийн хямрал барилга үйлдвэрлэлчлэгээд бүхэл салбарт нөлөөлж байгааг өнөөдөр хангалттай харж байна. Санхүүжилтгүйгээс болж зарцсан барилгууд түүхийд тоног төхөөрөмжгүйгээс болж хаалгаа барьсан үйлдвэрүүдгээд. Монгол улсын эдийн засгийн гол тулгуур багнуулсан уул уурхай салбарын түүхийд болох зэс нүүрсний ханш тогтмол унсаар байгаа нь хямрал нөлөөлж байна гэдгийг хэлж байна. Манай эдийн засаг маань өөрөө уул уурхай түүхийд үнэншээс хамааралтай эдийн засагтай. Ялангуяа манай экспортын бараг 70% гурван төрлийн түүхэд унш тодорхойлдог. Тухайлх юм бол зис, нүүрс, газрын төмрийн хүдэр байж байгаа шээ. Эдгээр түүхүүдийн үн ханш манд дэлхийн зах зээл дээр ингээд тасралтгүй унаад ингээд ирэхлээр эдийн засаг дагаад муудах төлөв рүү гашилж ирж байгаа. За хямрал олно гэдгийг онлын үүднээс тайлбарлавал хоёр үйлрэл дараалан дотоодын нийт бүтээгдэхүүн уналттай гарахыг хэлдэг байна. Тэгэхээр манай улсын эдийн засаг дотоодын нийт бүтээгдэхүүн өсөлттэй гарч байгаа. Ам долларын ханш чангарч гадаадын хөрөнгө оруулалт буурж байгаа. Харин өсөлтийн хурд удаашширсан тал байгаа гэж байна. Тийм учраас юу юугүй хямрал боллоо гэж дүгнэх нь өрөөс гэл хичилж байгаа юм. За гэсэн ч өнөөдөр аж ахуй нэгжүүд гар дээр бэлэн мөнгөгүй үүдэ барихтаа тулан аргагүй ирэхэд таваар солилцох зарчим руу шилжиж байна. Тэгэхээр банкуудын ерөнхий их үсрийн байдлыг хараад үзэхлээр их үсрийн байдал ерөнхийдөө долларч хандлага руу нэлээх шилжчихсэн байж байгаа. Долларт их оролцсон. А зарим шууд татагдчих эхэлж байна. Тэгээ ийм байдал үүсэж ирэхлээр банкуд өссөн үсээгөө зээл олголтоо хомих шаардлага руу шилжиж байгаа. А тийм учраас болвол яалтчгүй цааш нь үргэлжлүүлэхийн тулд бол энэ бардрын тогтолцоороо өөрөө айнда шилжиж орчдөг. За үүнээс гадна Монголын экспортын гол хороо болох нүүрсний үнэ хямдарсан, экспорт багассан, уул уурхайн салбар уналтанд орж экспорт багассантай холбоотойгоор төсвийн орлогоч хумагдж байгаа юм а. Засгийн газар нь хуримтлал үүсгээгүй эдийн засгийн өсөлт саарч, татварын орлого буурхад засгийн газар зардлаа хязгаарлахаас аргагүй болтгоо. За 2014 оны байдлаар хувийн хэрэглээ дотоодын нийт бүтээгдэхүүний 57% бүрдүүлж байхад засгийн газрын хэрэглээ 13% бүрдүүлж байжээ.
Дорнод Монголын талаас газрын тос олборлох үйл ажиллагаа эхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд Монгол Улсын засгийн газраас тодорхой шийдвэр гаргасны үндсээр үйл ажиллагаагаа өргөжлүүлэх эрх нээгдсэн. Энэ жилийн тухайд ямар хэмжээний талбайд хайгуулын болон олборлолтын үйл ажиллагаа явуулах талаар мөн гадаа дотоодын ажиллах хүчнийг квотыг эцлэн тогтоосон байна. Дорнод аймгийн нутаг дэвсгэрийн хамарсан газрын тасны хайгуулын 8 талбай байгаагаас 6 талбайд нь бүтээгдэхүүн авах гэрээний дагуу 5 компани үйл ажиллагаа явуулж байдгийн байна. Харин Дорнодынхан бид өөрсдөө матад халах голд Петрочайнал тас хайгаад олборлоод байгаа мэт ойлголттой яваад байдгийн ба. Буур 22 дугаар талбайг хайгуулын хугацаа дууссан учраас хэдэн жилийн өмнө буцаа авсан байгаа. Харин тосон уулын 19, Тамсгийн 21 дугаар талбаануудын ашиглалтаас бусдыг нь буцаа авах ажил хийгдэж байгаа юм байна. 2015 онд Петрочайнал Ачин Тасан Монгол компанид гадаад ас 2631 ажилчин оруулж ирэх зөвшөөрөл олгосон байгаа. Өнөөдрийн байдлаар тус компанид бараг нь ороод ирчихсэн. За гадаад Монгол ажилчны харьцаа 72.2 27.8% байгаа юм байна. MPI компанид засгийн газрын тогтоолоор 130 ажиллах хүч оруулж ирэх зөвшөөрлийг олгосон байдгийн байна. Энэ жилийн Монгол Улсын засгийн газраар бол энэ гадаадын ажиллах хүч Монгол ажиллах хүчний квотыг бол баталдаг байж байгаа. За энэ дээр бол газрын тасны салбарын хувьд бол 75-25 гэж батлсан байж байгаа. Энэ дээр 75% гадаад ажилчид нийт ажилтны 25% Монгол ажилт байхаар. За Дорнод аймгийн нутаг дэвсгэрт бол газрын тасны хайгуулын 8 талбай хамаардаг байж байгаа. Үүнээс бол 6 талбайд нь бүтээгдэхүүн авах гэрээний дагуу 5 компани үйл ажиллагаа явуулж байна. За буур 22 дугаар талбай хайгуулын хугацаа дуусгар болоод буур 22 дугаар талбайг буцааж авсан байж байгаа. Тосуул 19, Тамсаг 21 гэсэн хоёр талбайд бол бүтээгдэхүүн авах гэрээний дагуу Петрочайнал Ачин Тамсаг компани үйл ажиллагаа явуулж байгаа. Ашиглалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Тамсгийн ордын талаар товч мэдээлэл хүргэе. За газрын тосны тосуул 19 дугаар талбай орд бол одоо Матсумын нутгийн төсөлд үйл ажиллагаа явуулж байгаа. За ашиглалтын талбайн хэмжээ бол үндсэндээ бол 650 км квадрат талбайд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ нь бол анх хайгуул хийж эхсэн талбай 8.4% дээр нь л үйл ажиллагаа явуулж байгаа. Үлдсэн талбайг бол буцаах Монгол Улсын засгийн газар буцааж авах шатндаа явж байгаа. За энэ өнгөрсөн хугацаанд Петрочайнал Дачин Тамсаг болон Америкийн Soco компани үйл ажиллагаа явуулснаар бол нийт 19 дугаар талбайд 798 цаг өрөмцсөн байдیں۔ Үүнээс бол олборлолтын цаг нь бол 408. За одоогийн байдлаар бол хамгийн олборлолтын хэмжээ бол 1800 тон явж байна. Үндсэндээ бол нэг 60-аас 70 автомашинаар экспортын үйл ажиллагаа явуулж байгаа. Хятадын Dacha Oil Field толгой компанитай Petrochina Dacha Tamsug Монгол компани 2005 оноос Матад Тамсгийн талд гол үйлдвэрлэл явуулж байгаа хэрнээ Улаанбаатар хотын Баянзүнд зүрх дүүрэгт данстай аж ахуй нэгжийн байна. Бас л орон нутгийг үл ойшоосон том жишээ нь энэ. Жил болгом л газрын тасны газар өчиргүүж хэцүүлэнт за тгий гэсэн хариулттай ийм уулзалтуудыг хийдэг юм а. Тэр болгонд нь татврынхан орон нутгийнхан Дорнотод ямар ч татвар төлөөс орохгүй бүхэл юм дээш Баян зүрх рүү таагаг нь хэцүү байна л гэд ярьцгаадгийн. Албартын үйл ажиллагаа эхэлж байгаа болон хайгуулын үйл ажиллагаа эхэлж байгаа. За газрын тосны энэ компаниуд бол тухайн орн нутгийн одоо сумаас болон орн нутгийн ана ажилчдыг тодорхой хэмжээнд авч ажилладаг. За тийм учраас энэ хуулийн дагуу манай орн нутгаас авсан ажилчдын маань салин хөлсний татвар, хүн амын татврыг тухайн суманд маань оруулж байгаа чи үнийг бүх хайгуулын болон албартын үйл ажиллагаа явуулж байгаа компаниудыг салбар аж ахуйн нэгжээр бүртгүүлээч гэдэг бид нар байнга санаа илэрхийлж ирдэг. Харин газрын тасны газрын дарга үлзий бүрэнгийн энэ удаагийн хариулт тун нааштай байлаа. Гэхдээ төр засаг солигдсон дарга даамлууд нь ээлжлэх тутам яригдж л байдаг сэдв. Харин энэ удаад нэлээд ихтгэл төрүүлэх хүч байлаа. Сүүлийн 3 жил эргэж байгаа асуудал. Дайсан тамсгийн хэрэгэнд биднес асуудал тавьдаг. Энийг ерөөсөөр биелүүлнэ гэх хөтөлбөр. Ийм байдлаар асуудалд хандахгүй. Яа хараа тэр Баянзүрх дүүрэгт бүртгэлтэй байдгийг. Баянзүрх дүүрэгт бүртгэлтэй тэр компанид ажиллаж таваад байдаг. Тамга тэмдгийн тэнд байгаа гэдэл ингээд л гомлоо. Бүт чи өөрчлөлт хийх хэрэгтэй шүү дээ. Энд ажил амжилт явж байгаа шүү дээ. Баянзүрх дүүрэгт биш шүү дээ.
За үүнтэй зэрэгцээд бас нэгэн зүйл яригдаад ирдэг нь удирдлын чанартай уурхаан ажил эрчимжээд ирэхээр гэрээлэгч тослон гүйцэтгэгч нэртэй 50-60 компани газрын тос руу ороод ирдэг юм а. Тэр нэг нь хянаж чадах газар өнөөдрийн байдлаар доромтод лаваалга. Петрочойно хаанхын ямар компани ямар хүмүүстэй гэрээ хэлцэл хийгээд хамтраад байгаа нь тун ойлгомжгүй болохоор улсад ч бай, орон нутагт ч бай адаглаад татвар төлөөс өгч байна уугүй юу гэдгийг хянаад байх боломж үнэхээр байдгүй ма. Удаа дараа хойшлсон ерөнхийлөгчийн зөвлөх ганц өх нарын шүүх хурал энэ сарын 10-нд цагдан хорох 461-дүгээр ангид болох юм. За гэвч энэ хүү шүүх ажиллагааг эсэргүүцэж байгаагаа өмгөөлөгчөөрөө дамжуулан илэрхийллээ. Шүүх эрх мэдлийг шүүх хэрэгжүүлэх ёстой байтал шоронд хэрэгжүүлэх гэж байгаа нь үндсэн хууль болоод бусад хуулийг зөрчсөн үйлдэл гэдгийг хэлсэн байна. Нүүр төлбөрөөс мөнгө ийдсэн хэрэгт холбогдож өнөөдрийн хүртэл эцлэн шийдвэрлэгдээгүй байгаа ганц үх нарт холбогдох хэргийг шүүх хурлыг Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн шүүгч нарын шийдвэрээр 461-р ангид хийхээр болсон. Тиймээс шүүхийн ерөнхий зөвлөлийн нарал үндэн дорожид ганц үх өргөдөл гарган хууль бус үйлдлийг хянахыг хүссэн байна. Түүнтэй холбоотой шүүх хурл нээлттэй болох ёстой. Гэтэл үүнийг нь хаан авлигатай тэмцэх газрын хууль бус үйлдлийг далдлах зорилгоор шоронд шүүх хурлыг зарласан учраас түүний өмгөөлөгч мэдээлэл хийсэн гэдгээ илэрхийлсэн юм а. Манай Монгол Улсын сүүлийн үеийн шүүгийн практик бол ганц хутагтч шүүх хурл гэдэг ийм үйл явдал болоод байгаа. Гэтэл ганц хутагтч нь бол адаглаад ирүүл аюулгүй орчин байхгүй, чийг, нарны тусгал, гэрэл байдгүй. Ийм чанга дэглэмтэй 20 хангийн дэглэм нь бол чанга дэглэмтэй хангаар явдаг. Ийм нөхцөлд шүүх хурл хийснээр бол хүний эрх бол зөрчигддөг. Тэгээд ч энд бол дандаа захиалгаар шахуу олны анхаар төрцөн хийгүүдийг бол тэнд чи хөвлөгнөөс чимээгүй байдлаар ялалдаг ийм нөхцлүүд бол бүрдэж байна. Шинжлэх ухааны газраас хэрэгжүүлсэн ажлын нэг нь нүүрс хөтөлбөр. Энэ хөтөлбөрийн хүрээнд гэр хорооллын иргэдийн халаасыг 40-50 дөрвөн төгрөгөөр хэмсэн гэдгийг тодтгосон. Гэвч ганц үх нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ ерхий сайдын даалгасан ажлыг хийж, албан тушаалаа уруулаагүй гэж мэдгдсээр ирсэн юм а. Улмаар түүнийг эрүүгийн хуулийн тусгай ангийн 153-263-2-т зааснаар буруутгах шүүлсэн. Ингээдтэй шинжлэх ухааны газраас хэрэгжүүлсэн нүүрс хөтөлбөрийн хөрөнгнөөс 13 дөрвөн төгрөгийг завсан байж болзгүй хэрэгт буруутгасан юм а. Энэ буруу тогтолцоо засмаар байна. Үнэхээр энийг хоригд шүүхөр хийж байгаа явдал нь зөв гэж байвал энэ асуудлаар шүүхийн байгууллагаас усын дээд шүүхөөс тайлбар зөвлөмж мэдээлэл гарах ёстой. Гэтэл энэ дээр тайлбар юусаа гарахгүй байгаа. Арга хэмжээ авч шүүхөрлийг бол хуулийн дагуу дамжуулж өгөхийг бол хүсэж байгаа. Хэрэг хүс хагаа хүслийг хангахгүй тохиолдолд бол өмгөөлөгчдийн зүгээс бол бид нэр шүүхөрөлд олцохгүй. Хоригд бол шүүхөрөл болохгүй. Ерөнхий сайдын бидагчдыг үл ойшоосон мэдэгдэл орон нутгийн иргэдийн дургүйцлийг хүргэлээ. Тодруулбал Дарханголд орнод Хөвсгөл аймгийн 200 мянган гаруй иргэд ийхүү эсэргүүцлээ илэрхийлж уучлалт гуйхыг шаардсан байна. Шийдлийн цаг уулзтын үеэр ерөнхий сайд сайхан бэлэг бидагчдыг хотч нохоо шиг ажиллаж байгааг шүмжиж тэдний сонгогчдыг мөн доромжилсан гэж үзлээ. Тиймээс гурван аймгийн иргэдийн төлөөлөл бодохгүй үхэлж болчингүйлд гаргасан сайхан бэлгийн мэдээлэлд хариу үйлдэлхийн хэвлийн хурал зохион байгуулсан юм а. Дархан уул Хөвсгөлд орнод аймгийн сонгогчдыг үл ойшсон ерөнхий сайд цаашид засыг толгойлох эрхгүй иргэдэд мэддэггүй ойлгодгүй ерөнхий сайд засагт шаардлахгүй гэдгийг хатуухан илэрхийллээ. Мэдгэл хоёу толгой таван толгой гадаадын одоо энэ одоо хүмүүс өгөхөд байгаа энэ одоо явуулах нэг манай бидэгчшүүд бол маш их эсрэг хэлж байгаа эсрэгүүцж байгаа энэ бол зөв зөвтэй ихэнх хувь ард түмэндээ өгөх ёстой бимиг ихэнх хувь гадаадынханд өгчөөд өнөөдөр маш монголчууд өөрсдөө маш ядуу амьдарч байна энийг бид хэлэх ёстой. Ард түмнээ сонгогдсон хүмүүсд учраас ард түмдээ цуг байж байгаа тийм учраас тэдний төлөөлөл бол энд бол үгийг бол хэлж байгаа. Энд их дургуутсан улсууд их байгаа. Намын нэрээр сэнтэл суучсан, коватор гарчсан эдгээр улсууд бол тэрийг бол ойлгохгүй. Түүнийг намын чагсаалтын ард нуугдаж улсын хурлын гишүүнээр сонгогдсон гэдгийг хатуухан сануулсан. Тиймээс л оюутлагын асуудлаар улсын эрх ашиг умартан хөрөнгө оруулагчдыг өөгшүүлсэн шийдвэр гаргасан гэдгийг нь ч шүүмжилсэн юм а. Энэ мэт өөрөө хууль бус үйлдэл хийчгээд эргүүлээд бидагч болон тэдний ард байгаа сонгогчдыг доромжилж байгаа нь зөв бус үйлдэл гэдгийг ч илэрхийлсэн юм а. Энэ сонгогдсон хугацаанд Алтан улсын засгийн газрыг төлхөж унгаад өөрөө гарч ирснаас хойш өнөөдөр хүртэл ард түмэнд Монгол улсад Монголын газар шорон хэрэгтэй нэг шийдвэр гаргаагүй өөрөө хэлвэл бодлогогүй одоо хүнийхээ хувьд бий чадахгүй юм байна. Хэлдэг үгнээс ахуулаад хийдэг ажлаа хүртэл чадахгүй юм байна. Тэр засгаа хүлээлгэж өгье. Эх орноо 9 мянд хүлээлгэж өгье гэсэн ийм ярь зориг гаргаад сайхан бэлэг сайдыг өөрөө огцрох хүсэлтэй гарах байгаа гэж найдаж байна. Хувийн ашиг сонирхол гадны бүлэглэлүүдэд үйлчилсэн сайхан бэлэгт хариуцлага тооцох цаг болсныг ч сануллаа. Одоо та бүхэнд өдөр тутмын сонин хэвлэлээс ишлэн хүргэдэг Фокус пресс хуланга хүргэж байна.
зууны мэдээ сонин. Татан буугдах жагсаалтад гал үндэстэн хамаг Монгол төрийн бус байгууллага оржээ. Улсын бүртгэлийн ерөнхий газраас санхүүгийн тайлангаа 6 болон түүнээс дээш үлрэл дараалан гаргаагүй, харилцан санхүүгийн байгууллагад тушаагаагүй аж ахуйн нэгжүүдийн жагсаалтыг гаргаад байгаа юм. Тайлангаа өгөөгүй нийт 11793 төрийн бус байгууллага сан байгаа бөгөөд хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн дагуу дээрх аж ахуйн нэгжүүдийг улсын бүртгэлээс хасаж татан буулахар мэдээлжээ. Эдгээрийн дотор гал үндэстэн холбоо, онг гол хөдөлгөөн, хамаг Монгол төсөл зэрэг олсны танил хүмүүсийн толгойлдог байгууллага цөөнгүй байгаач. Энэ үйл явдлыг зарим төрийн бус байгууллага эсэргүүцэж эхэлжээ. Монголын гол нуруудын нэгдсэн хөдөлгөөний зохицуулагч Цэрэн ханд эн тухай. Улсын баялагийг хулгайлж хэдэн тэрбумын хохирол учруулчаад орлогоо нуун дарагдуулсан. Татвараа төлдөггүй хүмүүсийг төр өршөөхөр болж байна. Гэтэл цалин мөнгөгүй бор зүрхээр ажиллаж байгаа төрийн бус байгууллага төрөөс дарамтлж байгааг эсэргүүцэж байна гэлээ. Хуулийн дагуу байгууллагыг татан буулгаснаас хойш 25 жилийн хугацаанд дахин сэргээх боломжгүй байдаг юм байна. Улс төрийн томсон Батчимгийн зөвлөх эх орносоо урвсан хэрэгээр ял сонслоо. Улс их хурлын гишүүн Батчимгийн зөвлөх Загирчавын пагам жавтай холбогдох шүүх хурал өнгөрсөн 8-р сарын 26-нд эрүүгийн хэргийн анхан шатны 1-р шүүхэд болжээ. Пагам жавт 16 жилийн хорих ял оногдуулсан байна. Түүнийг эх орносоо урвсан үндслэлээр 79-1-ээр зүйлчилжээ. Эрүүгийн хуулийн 79-1-д Монгол улсын иргэн тус улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал, батлан хамгаалах хүчин чадалд хохирол учруулах зорилгоор гадаад улсын тагнуулын албанд элссэн. Төрийн нууцыг гадаад улс түүний тагнуулын албанд шилжүүлэн өгсөн. Монгол улсын эсрэг дайсгансан үйл ажиллагаа явуулдаг гадаад улсын байгууллагатай хамтран ажилласан. Дайны байдал буюу дайн бүхий байдал зарласан үед дайсны талд шилжин орсон бол 16-аас 25 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгнэ гэж заажээ. Албан бус их сурвалжийн мэдээлж байгаагаар пагам жавна. Тайван улс руу нууц мэдээлэл өгдөг байсан гин. Тэрбээр улсын хурлын гишүүн Батчимгийн зөвлөхөр ажиллаад нилээд удаж байгаач. Батчимг 2009 оноос хойш ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын бодлогын зөвлөхөр ажиллаж байхад пагам жав зөвлөхийн зөвлөх албан тушаалтай байжээ. Хизээний ерөнхийлөгчийн хүн гэгддэг Батчимгээс энэ талаар тодруулахад одоо л мэдээлэлтэй танилцаж байна. Одоогоор ямар нэгэн мэдээлэл өгөх боломж алга гэхээс өөр зүйл хэлсэнгүй. Батчимгийн тухайд 2005-аас 2008 онд Тайбэй дах Улаанбаатарын худалдаа эдийн засгийн төлөөлөгчийн газрын тэргүүнээр Тайванд ажиллаж байжээ. Төрийн албан хаагчийн тухай хуульд зааснаар улс их хурлын гишүүний зөвлөх бий төлөөлөгч туслах нь улс төрийн албан тушаалтан гэж явдаг. Тэднийг эрхэм гишүүд өөрсдөө томилж хяналтаа тавьдаг байна. Гэвч төрийн тэргүүн өршөөлийн хуульд хэсэгчлэн хориг тавьж хөшигний ард наймаалцж байгаа гэх мэдээлэл бий. Тиймдээч ардчилсан намынхан ч ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авахар болжээ. Эрх баригчид хөшигний ард дараагийн өршөөлийн хуулийн төслийг боловсруулад эхэлсэн гин. Ингэхдээ дээрх эх орносоо урвсан заалтыгч багтаа харуулж наймаалцсанаар ардчилсан нам дотор бужигнаан дусаж засгийн газрын асуудал цэгцлэгдэхэр болжээ. Үндэсний шуудан сонин улс их хурлын гишүүн Улаан. Иргэдийнхээ эрхийг булаасан засаглалтай болчихлоо. Үйл ажиллагаа явуулах бололцоогүй болсон субъектийг тараагаад үндсэн эд хөрөнгийг нь хувааж аваад салахыг дампуурл гэдэг. Монгол улс дампуурна гэвэл хэсэг бүлэг хүн эсвэл гадаадын хөрөнгө оруулагчид газар нутгийг мань хувааж авна гэсэн үг. Тэгэхээр энэ тодорхойлолт арай тохирохгүй. Төлбөрийн чадваргүй боллоо. Хямралд орлоо гэвэл үнэн. Монгол улс төлбөрийн чадваргүй болох бодит эрсдэл нүүрлээд байна. Анх бидний ярьж, хэлж, хүсэж мөрөөдөж байсан чиг баримжаа сурахч байхгүй. Бид яах гэж өөрчлөлт, шинчлэл хийсэн юм бэ? Бүгд дундаж амьдралтай, социализм гэдэг тогтолцооноос бүх хүн баян чинэлэг амьдардаг тогтолцоо руу орноол гэсэн шүү дээ. Гэтэл сахил хүртээд шалт ордов гэхч болж, ард түмний дийлэнх олонх нь ядуурлаа. Ардчлалыг хөгжүүлнэ, ард түмний засаглалыг бий болгоно гэж тунхагласан. Гэтэл өнөөдөр ард түмний биш, ард түмнээс эрхийг нь булааж авсан засаглалтай болчихлоо. Дубайн гэрээ гэж Монгол улсын хуулийг зөрчсөн монголчуудад туйлын хохирлтэй. Бидний илрүүлсэн 4 тэрбум Америк долларын зөрчлийг хөрөнгө оруулагч талд найр тавьж өгсөн гэрээ хийсэн.
үүнийгээ засаж залруул гэсэн шаардлагыг шударгаас эвслийн бүлэг тавьсан. Ингэснээрээ сайхан бэлэг ерөнхий сайдыг дэмжихгүй байгаа юм биш. Бид нэг байдлыг ойлгож байгаа болохоор засгийн газарт туслах гээд байгаа юм шүү дээ. Хөрөнгө оруулагчид хэдэн төгрөг өгөх гэж байгаа дүр үзүүлээд хатуу нөхцөл тавьж манайхныг 75-аар буулгаад дубайн гэрээг байгуулчихлаа. Тэгвэл Монголын нийгэм парламент үүнийг чинь хүлээж авахгүй байна. Энэ зүйл залтыг нь өөрчлөхгүй бол болохгүй нэ гэж биднийг өмнөө барьж бамбай хийж байгаад хууль зөрчсөн залтуудаа засаад аваасаа гэж бодсон юм. 4 тэрбум Америк доллар. Их мөнгө шүү. Дараагийн мэдээ хүргэе. Энэ номер газар тариалан ургацынхаа 50% алдаад байгаа. Тэгвэл үүнтэй холбогдуулан засгийн газар хуралдаж тариалангийн тухай хуулийг шинжилэн найруулахар болсон байна. Ингэснээр газар тариалангийн салбарын хөгжил хурцж дотооддоо түүхэд бэлтгэл нийлүүлэх ажил илүү эрчимтэй болох юм байна. Тариалангийн тухай хуулийг шинжилсэн найруулгын төсөл нь нийтлэг үндэслэл, тариалангийн газар, тариалангийн үйлдвэрлэл, тариалангийн газрын хөрсийг хамгаалах бусад зүйл гэсэн 5 бүлэг 28 зүйлтэй байх юм а. Хуулиар тариалан эрхлэх, тариалангийн бүс нутгийг тогтоох, тариалангийн газрыг эзэмшүүлэх, зохистой ашиглах, хамгаалах, тариалангийн болон эрчимтсэн мал аж ахуйн үйлдвэрлэлийг хослуулан хөгжүүлэхтэй холбогдсон харилцааг зохицуулах юм байна. Сүүлийн жилүүд газар тариалангийн бүс нутагт одоо мал аж ахуйтай хүмүүс амьдарч байгаа нь бол газар тариалан бас хүндрэл учруулдаг ийм талууд байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол за ямар ч усан газар дараа эрхэлж байгаа хүмүүс энэ салбартаа одоо хүлээх үүргийг бол нэлээд тодорхой болгосон байгаа. Тухайлх юм бол одоо атар газрыг атаршуулсан, за дээр нь бол одоо өрхөхөй байгууллагын зөвшөөрлөгөөр газар хаалсан тохиолдолд нөхөн бүрдүүлэлтийг хийх, за төлбөрийг төлөх ийм одоо хариуцлагын арга хэмжээ орсон байгаа. За дээр нь ямар ургамлыг тарьж болох уу, ангиллуудыг нь тодорхой болох, за дээр нь одоо хориглох одоо тарьж болохгүй ургамлуудын заалтыг мөн хуулийн төсөлд тусгсан байгаа. Мөн засгийн газрын хуралдаанаар эрдэс байлгийн биржийг байгуулахар болсон юм а. Монгол улс дэлхийд эрдэс байлгийн нөөцөөрөө 7-р ордог бөгөөд одоогийн байдлаар 80 гаруй төрлийн ашигт малтамлын 1470 орд 8240 гаруй илэрч бүртгэгдээд байна. 2007 оноос эрдэс байлгийн бүтээгдэхүүний үн өсч эхэлснээр дэлхийн томоохон уул уурхайн компаниуд Монгол улсад олборлолт хайгуул хийхийг сонирхож үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Үүний дүнд сүүлийн жилүүдэд уул уурхай олборлолтын аргаар өндөр хурдтай хөгжиж нийт экспортын голлох бараа бүтээгдэхүүний 90 гаруй хувийг эрдэс байлгийн бүтээгдэхүүн эзэлж байгаа юм. Гэвч эрдэс байлгийн бүтээгдэхүүнийг борлуулах зохион байгуулалттай зах зээл бий болоогүй. Зах зээлийн шударга өрсөлдөөний зарчим үйлчлэхгүй байгаа учраас бүтээгдэхүүний ханш дэлхийн зах зээлийн үнээс үлэмж доогуур тогтож байгааг альпныхан хэлж байгаа юм. Эрдэс байлгийн биржтэй болсноор Монгол улсын эрдэс байлгийн бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар нэмэгдэх ажил багтталтай юм. ТВ-сүмдийн Арим Туя Арим Бол мэдээллээ. Баруун бүсийн тулгуур төв Ховд аймаг Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа тайлагнах гэж байна. Тус өдрлөг энэ сарын 10-аас 14-ний өдрүүдэд Улаанбаатар хотын төв талбайд болох юм а. Тус нээлттэй өдрлөгөөр Ховд аймаг баруун бүсийн хөгжлийн асуудлаар хэлэлцүүлэг өргнүүлэх юм байна. Ховд аймгийн өдрүүдийн хүрээнд Ховдод үйлдвэрлэл үзэгслэн худалдаа болон Ховд аймаг Монгол улсын хөгжлийн баруун үд хилцүүлгийг зохион байгуулах юм а. Мөн Галдан Бошигт хааны туйлын дуулалт жүжгийг төлөвлөх зэрэг урлаг соёлын олон үйл ажиллагааг зохион байгуулахар төлөвлөжээ. Хамгийн одоо дахин давтагдахгүй зүйл бол Ховд аймаг Монгол улсын хэмжээнд хамгийн олон овог өвсөлтнүүд аж төрн амьдарч, за нүүдлийн соёл иргэншил, ёс зан заншил, язгуур урлаг соёлоо тэн хөгжүүлж ирдж байгаа ийм одоо овог хүсаатнуудтай аймаг гэдгээр онцлог. Тийм учраас Ховд аймгийн өдрүүдээр одоо зохион байгуулах ажлын хүрээнд энэ олон овог хүсаатнуудынхаа нүүдлийн зан заншил, за соёл, урлаг, бийт болон бийт бас одоо үеиг одоо олон нийтэд сурталчлах, түгээн дэлгэрүүлэх зорилгоор 1-р Ховд аймгийн өдрүүдийг зохион байгуулж байна. Тэгэхээр энэ удаагийн одоо гол онцлог бол одоо мэрэгжлийн уран бүтээлчтэй завширж байгаа одоо 90% нь одоо дандаа ардын явсан тэр өвтэйгчтэйгээ авч ирснээр бол гайхамшигтай. Тийм учраас 10-ны өдөр бол үндсэндээ 2 цаг орчмын одоо нээлттэй арга хэмжээ явагдан тэ манай 10 хүсаатны бүлгийн одоо гол өв соёлыг харуулад тэгээд одоо нэг 5 цагийн одоо бүх сумуудын нэг 20 минутын тоглолт байгаа. Ийнхүү энэ сарын 10-аас 14-ний өдрүүдэд баруун бүсийн тулгуур төв Ховд аймаг Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа тайлагнах гэж байна. Тус өдрлөг Улаанбаатар хотын төв талбайд болох бөгөөд нээлттэй өдрлөгөөр Ховд аймаг баруун бүсийн хөгжлийн асуудлаар хилцүүлэг өргнүүлэх юм а. ТВ-сүмдийн Арим Туя Арим Бол мэдээллээ.
Технологи хөгжихийн хэрээр эрүүл мэндийн салбар ялангуяа эрүүл мэндийн үйлчилгээ илүү цогцолж нэгдсэн цахим хэлбэрч хилжүүлж байна. Тэгвэл эрүүл мэндийн салбарыг дэмжих зорилгоор нийслэлийн Сахбаатар дүүргийн эрүүл мэндийн төвд Mobicom Corporate өөрийн үйл ажиллагаанд ашиглаж байсан 20 компьютерийг хандивлах үйл ажиллагаа өнөөдөр боллоо. Сахбаатар дүүргийн эрүүл мэндийн төвөнд жилдээ 100,000 орчим иргэдэд үйлчилдэг. Энэхүү хандив нь тус эмнэлгийн технологийн хөгжилтөд хүлээлүүлэн алхах улмаар тус төвийн тасралтгүй хэвийн хүртээмжтэй үйл ажиллагааг явуулахад багахан ч гэсэн дэм болно гэдгийг энэ үеэр хоёр талууд онцоллоо. 20 гаруй эмч мэрэгчлэлтэн байна. Одоо компьютерийн хувьд хөрөлцөөгүй боломжгүй нөхцөлд ажиллаж байгаа. За бидний энэ одоо тулгымцаа асуудлыг шийдэж тусалж одоо Mobicom корпорац өөрсдийнхөө ашиглаж байсан одоо 20 одоо компьютерийг өгсөн одоо бид их баярлалаа. Мэдээж энэ компьютерээр бол манай үйл ажиллагаа цохих хэмжээнд бол хурдтай бас үр дүнтэй бас хүмүүстэй чиргэдэлгүй ажиллах болно гэдгийг хэлэхэд таатай. Олон сумдын сургуулиудад бол 50 орчим компьютерийг бол бэлгэлсэн. За энэ удаад энэ жил бид нэр 17 сумдад бас 100 орчим компьютер за мөн одоо нийслэлийн Сахбаатар дүүргийн эрүүл мэндийн төвд энэ удаад 20 компьютерийг бол бэлгэлж хандвалж байна. Эдгээр компьютерууд маань эмч ажил эмнэлгийн ажилтнууд маань ажил үйлсээ хийхэд маань тусалж дэмжлэг болно гэдэгт найдаж байна. Mobicom Corporate үүсгэн байгуулагдсан цагаас хойш компани нийгмийн хариуцлагын хүрээнд олон ажиллах хийсэн эрүүл мэнд боловсруулалтын салбарыг дүлхүү дэмжиж ажилласаар ирсэн байна. Жишээд урдхад өмнө Mobicom Corporate аслагдсан сумын сурагчдыг интернэтэд холбох зорилгоор 17 сумын сургуульд нийт 80 компьютерийг хандивлаж байжээ. Mobicom-ын хандивын ажил үүгээр дуусахгүй. Үргэлжлэн 90 жилийн түүхэн ойн тохох гэж буй улсын 1-р төвөмлөг, улсын тэргүүний 9-р цэцэрлэг тус тус компьютер хандивлахаар болсон байна. Америкийн Лас Вегас хотын спортын ордонд чөлөөдөхийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн эхэллээ. Энэ удаагийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд 120 гаруй орны 450 орчим тамирчин хүчээ сорж Олимпийн наадамд өрсөлдөх хэрэгээ авах юм байна. Насанд хүрэгчдийн эрэгтэй чөлөөт бүхийн 45 дахь, эмэгтэй чөлөөт бүхийн 46 дахь дэлхийн аврах шалгаруулах тэмцээн энэ сарын 7-ноос 12-ны өдрүүдэд үргэлж хэлнэ. Дэлхийн аврах шалгаруулах тэмцээн сонгол барилдааны 66-75-98 кг жингүүдийн барилданаар эхэлсэн юм а. Тэмцээнд 4500 үзэгчийн судалтай Orleans Arena спортын ордонд дөрвөн дивжээндэр хуваарлагдсан тамирчид хүчээ сорж байна. Чөлөөт бүхийн тэмцээний эхний өдөр манай улсаас Гавья тамирчин Мандах Наран, Бат Цэрэг олон улсын хэмжээний Мастер Бямц Цэрэн, Шовдор Наран Чимэг нар дивжээнд гарах юм а. Улмаар дэлхийн аврах шалгаруулах тэмцээний 6 барьт шалгарсан тамирчид Олимпийн наадамд өрсөлдөх эрх